боловсролын салбарт одоо хөрөнгө оруулах, боловсролын салбарыг дэмжин ажиллаж байгаа маш олон төрийн болон төрийн бус байгууллагууд байна. За үүний нэг нь энэ Алтай уйлаастай цахилгаан түгээх сүлжээ төрийн өмчт компани бас бидэнтэй хамтран олон сайхан ажлуудыг санаачлан зохион байгуулж байгаа. За одоо үүнд энэ тухайн одоо компани маань хүний нөөцөө бүрдүүлэх, за Алтайгаас одоо өөрийнхөө одоо унган ажилчдыг унган нутгаасаа одоо дэмжиж төрүүлэх ийм зорилготой ажлуудыг манай боловсролын газартай хамтарч явуулж байгаа. За бид одоо энэ байгууллагатай хамтраад математик физикийн нэгдсэн олимпиадыг 11-12 дугаар ангийн хүүхдүүдийн дунд мөн одоо эсдийн шалгалтын бэлтгэл болгож ингэж зохион байгуулах гэж байгаа. За мөн бас хүний нөөцийн бодлогын хүрээнд бид хүүхдийн одоо монгол их хэлний одоо чадварыг дээшлүүлэх. За дээрэс нь одоо их хэлээрээ зөв сайхан бичдэг болох, их хэлээрээ өөрийнхөө одоо ямар ч салбарт тийм ээ өөрийнхөө санаа бодлыг одоо зөв зэгцтэй сайхан илэрхийлж сурах, уран яруу одоо ярих энэ чадварыг хүүхдэд эзэмшүүлэх зорилготойгоор ирээдүйн инженерүүд одоо их нутагтаа гэдэг ийм эссе бичлэгийн уралдааныг одоо бас эдний байгууллагатай энэ байгууллагатай хамтран одоо зохион байгуулахаар бэлдэж байна. Мөн одоо инженер техникийн чиглэлээр суралцах сурагчдад одоо ийм ажил мэргэжлийн чиг баримжаа олгох ийм сургалт арга хэмжээнд бол бид нар бас хамтран зохион байгуулсан. Ер нь бол ингээд манай Говьтай аймагт ирээдүйн одоо инженерүүд их нутгаа хөгжүүлэх энэ зорилгыг бол одоо бид одоо хамтын хүчээрээ тэгээ Алтай нутагтаа бас энэ боломжийг олох зорилгоор энэ шинжлэх ухааны хөгжих хөтөлбөрийг хэрэгжүүлээд одоо боловсролын төлөөх сэтгэлтэй олон сайхан хүмүүсийн тус дэмжлэгтэйгээр энэ хөтөлбөр маань хамжилтаа явж байна.